Сайн байцгаана уу монголчуудаа, сайн байцгаана уу залуучуудаа. Та нарт өнөөдөр нэвтрүүлэг маань шинэхэн дугаараа өргөхэд бэлэн боллоо. Өнөөдрийн зочноор Өнөөдрийн зочноор монголчуудаа танхаа ярилж гэж дуудвалч зайссан. Сүхэ Аврам бүтэ зөвхөн маань болсон. Сүхэгүүд би нэрээ эхлээд танилцуулахад сүхэч ер нь маш олон жил байж тээ. Яг өөрийгөө олохгүй л яцсан. Хипхоп ор дуулж исэн, R&B дуулж исэн, зохиол дуулж исэн тий. Ер нь бүх жанраа дуулж гад хамгийн сүлд нь танхаа ярилж гэдэг хуншнараа хар түмэндээ хүндлэгдэж үзлээ. Тэг үлдлээ тий. Тэгвэл сүхэгийн үед чинь хамгийн сүлд нэг гаргасан ерөөё гэдэг дуу шүү тий. Хөрөнгөвчтэй танхар вэ гэж ерөө. Тэр дуучид маш хандлттай ер нь энэ дэлхийн хорим найр төрсөн өдөр бүхэл юм дээр явж илэн шүү дээ. Тэгээ ямар ч хэсэг сүхэгээ нэвтрүүлэлт ураад танилцуулахаас өмнө би тэрийн хувьд бол мэдээж энэ хүн өөр айгүй баялаг төвхтэй юм учраас маш их уртх гоншин хэллээ. За тэгээд энэ өдрийн мэндийг хүргэх вэ? За баярлаа ингээд. Сар шинэ айлч сайхан одоо тий. Сар шинийн сайхан өдрүүдээр одоо та найз та юу гэдэг сайхан нэвтрүүлгийг үзэж байгаа монголчууд да. Сар шинэ сайхан шинэлөө. Цаг сайхан цагаа утган онд минь орж одоо сайхан таргаа хуржж байна. Дааг далантай, бируулчтай, торон бөхтэй, төлөгсөөлтэй. Шиний айл их олны хэсвөө. Шижир сайхан алт мөнгө цуглуулвоо гэж. За сүхөө мэдээж нэвтрүүлгүүл та найз тө бид нар өмнө маань нэвтрүүлэг үзчихсэн бол тэгээ та найз нөхрөлийн тухай найз гэж хэн байдгийг гэдэг харуулхсан нэвтрүүлэг гол зорилго нь. А тэгвэл нэрээ сүхөө маань хэв найзтай болов. Та найзтай. За найзтай найзтай гэхдээ их ховор л да. Ер нь их ховор. За ганц хоёр хүн л ганц хоёр дээр л юм тогтсон шүү ер нь. Би үл ингэж бодчихсон. Сөхөөд их гашир хүн байна те. Ер нь хүмүүсэл аа найзтай зөндөө байна гэсэн. Бараг л ийш хараалнаа зийш хараал найз гэдэг багхай. Тэр нөгөөс гашир хүн гэж ачирсан хүнийг л нэг ганц хоёр хоо гэж хэлчихэ те. Гүү хараа одооны энэ хүмүүс чинь жаа худрааны болчих. Худрааны найз хэрэг болно. Худрааны найзууд бол байгаад. За ямар нэгэн байдал одоо чиний ганц хоёр найз гэж хэлж байгаа шүү дээ. Ганц хоёр найз яг сөхөд ямар нэгэн асуудал толгойхад ирж туслах найз хэр бол тэр хоёр ч юм байгаа юм. Ер нь найз ер нь тэр хоёрыг бол ямар ч байсан нэг нь бол хол байдаг хөдөө байдаг нэг нь бол ойрхон байгаа. Тэр нөхөр бол яг бас залхаарахгүй бол бас гайгүй. Бас жоохон залхаарах. Юуны дандаа дараа гэж байдаг. Ер нь яг одоо асуудалд орсон болохоо байлаа гэрлээ гэхэд бол нэг юм яахмч гэсэн ер нь. Тэрнээс чи одоо бол яг залгалт малгалт хийгээл тэгэл очил дараа амаарал их байх та. Одоо гайгүй шүү ээлгүүдээ одоо манай хүн чин ээж аав нь гадаад тулд байдаг учраас өчрөөг нэх золгоо яваад байгаа юм гайг. Гэртээ уцхой байж байгаа. Тэгэл энэ жил ч бас яг альбын сурал цагаан сар хийлэхгүй байгаа шүү дээ. Тэ ерөөсөө гэр гэрийн хүрээнд. Гэр гэрийн хүрээнд ахトゥа нүва яг аав ээж өндөр насн дээр л очихоос биш тэгж нөгөө хуучных шиг нэг орсон гарснаас орж блик автдаг юм байна. Тэр өнгөрсөн тэр өнгөрсөн. За тэгээ бид нэвтрүүлэг дээр мэдээ сүхэйгээс бид 30 асуулт бүглүүлж гисэн байгаа тийм 40 асуулт бүглүүлж гисэн байгаа. Энэ бол яг л нөгөө найс нөхрөлийн мэдчих хэвээр асуултуудыг бүглүүлсэн тийм үгүй. Жишээ нь би бол энэ талаар асуугаад би бүгдийг нь мэдэн штэ. Эрүүндээ эдэн сахалтай байв гэдэг би хэлсэн. Хаан хэдэн цагаан сахал ургасан байна гэдэг. Яг ингэтэй байв тийм. Бүгд яг энэ эрүүнийхээ энэ гэсэн үг штэ. Энд нь 7 цагаан сахал гэдэг. Тийм үү? Тийм. Таалах уу? Тэр шиг А жин нь л надаас нэг 300 грамаар илүү байдаг. Зарим би одоо энэс баг байгаа жин. Багс цагаас өөр нэг гисэл хийгээ наа чи арай олон айлаар орох шиг болсон. А жоохон нэмсэн баг. Тэр асуултуудыг манай найз асуух гэдэг байх. Сайн асуултууд дийггүйд бид нэг нэвтрүүлгийн зүгээс нөгөө танаа найзс бид нэ 20 асуулт асуухаас уцаа асуух. Тий одоо бол бүх юм онлайн руу шилжчихлээ шүү дээ. Бид уулзахгүйгээр ингээд уцны хэрэглээ болон онлайн хэрэглээгээр бүх юм шийдэж болж байна. Тэгвэл бид нар ч гэсэн яг тэргээ дагаад онлайнаар бүх юм явуулж байгаа. Тэгэнгүүт найз чи нааш ирээ гэж өндөрлүүл очруулахгүй. Тэхэн асуулт асууна. Гэтэл бид нэвтрүүлгийн зүгээс одоо ингэ 100 мянга төгрөг өгч дээ найз чи. Зөв амарч өгнө шүү дээ найз хамгийн гол нь. Тэхэн гэдэг найз бай хамгийн сайн найз таа гэж дээ 100 мянга. За тэгэхээр зэр хол байгаа нь хэцүү юм аа та. Өө шилжүүлч лээ чи. Энд чи одоо асуулт. Аа нэр нь тийм. Би ч одоо хитэ юм бэ. Одоо бүх юм онлайн цаг гэхгүй. Наа оноо сар шиний мэдгээ ингээд авч ивэл өмнө гоё байхгүй бас тогтоо мөгтөөтэй ингээд. Яг л сүхэд бэлнээр нөгчин. Тэг сүхэ найздаа аваач юу. Тэр найз чи ин гэдэг нэз үү? Хоёр найз байхгүй. За нэг нь тэгээд нэг нь хол байгаа, нэг нь энэ хол байгаа. Ер нь одоо найзууд руу яриахаас өмнө ихлээр найзууд чинь тухай гоё хэлээ сонирхолтой тийм үстэ. За яг нэг жил найзалж байгаа. 98 онд танилцсан найз одоо Бат Атхан гэдэг найз. Тэр бол манай хамгийн
Бест нэг дээр зогсож байгаа. Найзуудаа жагсаагаад байгаа шүү дээ. Нэгээр орж ирсэн найзууд яадаг хамгийн олон жилийн Бататхан гэдэг энэ бол одоо их сайхан дэлгөө хүн тийм нэгэл үздэг юм сайхан ажилттай гарын уртай юмдаг юм уран дарахан техник технологи одоо машин тэр одоо бид хоёр анх танилцаад бол хөгжим сонсох гээд одоо янз янзын магнитон хөгжмүүдийг бутрацсан юмнуудыг жоохон жоохон хөвдүүлээл ингээд сонсцдаг. Инженер сэтгүүтээ тийм. Тэгсээр нэ сургууль соёлд огцроог. Өө за. Муу аав ээж нь хоёулаа багш юм. Оо за. Тэнгүүд мань хүний огц сургууль сургааг. Яаж вэ? Хоёр хоёулаа нөө хүүхдүүдээ хүүхдээ эхлүүлсэн юм шиг. Хин зүгтөө. Хин ч гэжтэй айлын баг. Тэг гэрээр бичиг үсэг тоо заац. Ярс огц сургууль сургааг. Тэгэл тэрвээр тэр нь чанараараа ингээд өөрхөн. Бат тэнгэнэ. Бат отхон оглоо гэдэг. Заглаа гэдэг юм. Манай сумынхан загийн шарч гэдэг юм. Загийн шар. За загийн шар. Би загийн шар гэж ярьчих. Сумынхан бүр мэдчихэж байгаа хэ. Аль аймгийн сум? Өмнөгөө аймгийн Булган сум. За өмнөгөө аймгийн Булган сумын загийн шар одоо тэгээд найзгаа үзээ сууж байгаа бах та тий. Хамгийн шилдэг найз л. За хиний одоо загийн шарын одоо загийн шар бат одоо. Загийн шарын ээж аав ер нь та хоёрыг сайн мэднэ тий. Мэднэ хэлнэ. Ээж аав нь бол бурхан болсон. Ээж нь ханд багш гэдэг одоо бас мундаг багш. За та сумандаа бас одоо хүүтэйгээ хамт байгаа. Саахалт, айл саахалт амьдэрч байгаа. Загийн шар гэр бүлтэй болоод гэр бүлтэй 2 3 хүүхэдтэй тустай их нартэй их нар мөнгө сайхан гэдээ бас мундаг бас хөдөлгөөнтэй. Тэр хоёр ер нь бужигнуулнаа. Одоо сая их хэдэл тэр соёлын төвийн доторлогоо одоо нөө дуу дарагч. Ийм нэг мэрэгжлийн хавтан байд юм биш. Тэргээр ингэж гоё хээ хаар гаргаж акустик хавтан соёлын төвийн. Мундаг байна. Ажлаа сайн хийж чадчихсан бол тий. Тус удаага. За сумын төвийн тэр өвсний хашаа доор нь одоо чулуу мулуун суур мөртэй мундаг хашаа хийсэн байлаа ингээд. Ийм мундаг улсууд. Загийн шар өөрийнхөө үнтэй гарын ураар ингэж ажиллаж амьдрдэг юм сайн ажил та. Зөө зөө. Та хоёр нь хамгийн сүүлд хийзээ болцсон. Сая би очиж тэднийд байж байгаа бараг 2 3 онц нь байсан. Оо за. Сая бич дөнгөж шинэ жил гаргаад манай ээж чинь спортын мастер аваад. Оо за. Спортын мастерийнхаа нэрэмжит тэмцээнийг сумынхаа яг төрсэн сум. Тэгээд ажиллаж байсан сургуультай спортынхаа тэмцээнийг хийгээд тэнд би чинь очиж гол дүр тоглож одоо орлог хөтлөө дуудаа. Одоо жинхэнэ нэг загийн шир болон танаа ээж ярьж жинхэнэ найзаараа бахархаад зүгээр жигтэй. Тэнтэй орох хөдлж яваа. Би чинь эндээс орлог өнөө сайхны эдэн нөхдөө тавиачаад 3 өдөр 3 шин бичгэн жаа. Ирсэн. Нөгөө найз. Тэнс одон бөмбөг. Одон бөмбөгийн аймгийн 7 удаагийн аврах улсад нэг мөнгө нэг хөрөлтэй. Өө за мөнгө их юм байна. Тийм спорт. Чи энэ жиха тэр спортноос өвөл бөмбөлжүүлсэн. Баяста би бол спортстай баг. Ерөөсөө урлаг. Ерөөсөө би багасаа урлаг. Тэгэл ямар сайндаа би 8 төгсөөд ер нь өө ясыг сургууль явахгүй гэд. 9 10 дугаар анги хичээл надад хэрэггүй. Би ерөөсөө өгдөг юм болсон гэ. Шууд найшаа хот руу ирсэн хүн шүү дээ. Тэгээ хотод ирээ сурсан тэг. Тэгээ хотод ирээ сүйсийн жүжигчин болдог баатар болоо арай бараагүй. Тэгэхээр соёлын коллежийн дуу хөгжмийн багш ангид ороо. Хөгжим бас нудлаа он жоохон тоглож байгаа. Бас яг удлаа халаад. Тэгээ соёлын менежер гэдэг нэрчлэр. Би ч одоо соёлын менежер юм. Тэгэл одоо юуруу ч орж болов. Гэхдээ соёлын менежерийн ажлыг тулт хийж байгаа юм шүү дээ. Ер нь бол тэгжил ажиллаж байна. Юу яаж ч болно. Дуулж болж байна, хөдөлж байна. Одоо л энэ кинонд тоглох тутаа тань. Юу нөгөө найз тийм бай. Нөгөө найз дэлгэр сайхан гээд одоо их дэндүү сайхан төлөв даруу. За. Next day гэдэг юм их танд дараа гэдэг аа. Хойло тгийх. За дараа бол за тгий гэж байхгүй. Тэр нөхөр одоо яг тэр бол яг миний одоо яг энэ урлагийн одоо зам мөрт бол их төшиг тулгуур болж хамт хань болж ингэж яваа. Тэр хэдэн жил нэг дэлгэр сайхан 2006 оноос ааш. Тэр чинь нэг хамтлаг. Сондор мөнгөсний гэлбар. Сондгээд нэг хамтгийн гэсэн. Тэгээ одоо хамттай хөдөлгчтэй холбоог явуулж байна. Ингээд энтертайнмент хөдөлгчгээ явуулж байна. Оо одоо бид хоёр яг л хамт юм аа. Яг л та хоёр одоо яг хамт явдаг шиг. Би яг одоо 20 найр хөдөллөө. Эхлийнх нь яг ёс төрийн сайхан хөдөллөө. Дөргиох энтертайнмент юм манай хөдөл. Сүхээ бол сайн ярьж байл та хоёр найзаараа өнөхөр бахархаж дээ. Бид нар ингээ нэг загийн шар гэдэг найзаар бол үнэхээр бахархын аргагүй найз юм байна тийм яста мундаг. За энэ нөгөө сүүлийн нэг симплэ сая. Дэлгэр сайхан. Дэлгэр сайхан гэдэг ямар мундаг байс тий. Тэгэхээр бас л бидний найз нар ч гэсэн тэнд яг ингээл би нэр бахархаас уцхааж байгаа. Сүхэгүүр бол бүр хөрчихж байгаа шүү дээ. Оо манай тэр нөгөө нэг юу гэдэг чинь танхаа ярилж гэдэг чи одоо миний хараа найз шүү дээ. Тэгэхээр нэг зурга хараалаа. Бодлоогоо хар гэх нэ халсан үед хаяа залгаж байна уу чи энэ хүмүүстэй нэг ярьдаа гэсэн тохиолдол байна уу байлгүй яа. Манай тэр найз чинь
хэрнээх арх уудаг хаяа ууд юм шиг ба тэрний хэдэн одоо мундаг залуучууд доор бас ажиллаад байгаа. Тэд нартэй нэг ажил төрлөө амжилттай хэд усаад ууж муугаад ярьд юм шиг нутгийн залуучууд. Аа сайн уу гал. За зэн сайхан уу та өдөр видео хаалмаар. Тэг чи одоо юм уу гэсэн. Нэг өдөр зэн за бидтэй хотлоо яриад байгаа. Бараг чигдэн юм шиг. Одоо чи нэг хэдэн зэн видео хаал хий хий гэдэг юм шиг. За тэгвэл он уран зая гэдэг нэг дуучин байгаа шүү дээ. Уран зая бид нар ч бас нэг нэг баг болоо яваад байгаа. Нэг үүтэл. За чи уран зая хэзээ оноо тавтрах гэ танад. Найз л өвч тест нэг баамаар гаргалаа. Эргэлж байгаа. Хэзээ оноо тавтрах гэ танад. Тэгэхээр нэг юм бид юу вэ? Ямар ч олны танил байна уу? Бизнесмен мундаг хүн байна уу? Тэрний багын найз гэдэг бол тэр найзтай зүгээр яг л. Ямар хин биш багаараа тий. Яг бусдад тэр од байна уу? Альтернатив өмөр нь юу сонирм биш. Сонирм биш. Яг л нэг багаараа. Ой зүггүй. Нэг хочоорд одоо шүү дээ. Тэгэл чамд загийн шар гэд найзтай хочоогоо чамд нэг өөр хоч. Тэр найз тайлсан тий. Тэр хочоорд удаа. Тэгэл мань үнс одоо зарим өдрөө завгүй байж үтгэл. Уцаар байна. Ой чи 100 айлаас нэг тим аваа тэгээд наран туулаас тэг машин тавиа яв. Явал шүү дээ. Зөв л шүү өөр яах юм бэ? Бөөвиг гэхээр ямар ч нэмэр өөр чамаас өөр юм алгаа гэдэг. Тэгээ гомд чинь. Гомд нь тэгээд за би алтанд явж байгаа тэг тэгж машины цонхоо хаалгуулчлаа. Тэр техникийн захын дэнд харах гэж шилний газар байгаа. Тэрнээс дөрв далын шил аваа тэгээд наран тул ачаа явуул гайлдаг. Тэр ерөөсөн тэр миний тэр тагкаа ярилч байна уу? Өрөм нари хөдөлгөөтэй байна уу? Тэг юм уу? За тэгэл за тэгээл гэж өөр өөр явах гэдэг. За тэгвэл хэлээ нэвтрүүлгийнхаа уламжлалч ёсоор зөхийнхаа хоёр найз руу залгая. Тэгв үү залгаад аль нэг нэгээр нь залгая. Нэг нэгээр нь явах нь. Тэгээ яриад бэлдсэн асуулт байгаа. Асуултууд асуучаар. Та найз дэ юу? За энэ нэвтрүүлгийн зүгээс бол танай хамгийн сайн нэтер загийн шар нөгөөх нь нэг юм лээ. Дэги. Дэги хоёр. Next дэги. Next дэги хоёр. Тэгээ 100 сая төгрөг өгч байгаа. Гэхдээ аль холбогчлоос бид нэр 20 асуулт асуув. Тий. За ямар ч ихлэд мөнгөнд борилч найз нэр чинь мөнгө. Та гур хувааж авна уу? Миний мөнгө биш бол чи. Та гур юм мөнгө. А тийм би найз нэр чинь хувааж авч болно та. А тийм ба. Тэгээ энэ мөнгөийг яах вэ гэхээр бид нэр одоо энэ дээр 40 асуултаас 20 асуулт. Манай найзаас. Тий, манай найзаас чинь. За тэгээд 20 асуулт нэг асуултыг 50,000-аар үнэлж байгаа. Аа за. Тэр нэг асуултанд бүдэрх юм л ланс чинь 50,000-аар бүдэрч хацгах нь. Аа. Таваараа хасагдана. 10 асуулт бүдрүүл 50,000-аар хасагдана. Күм 20 асуулт бүдрүүл нэг ч төгрөг авахгүй байсан. Хайр. Тэр энэ саний яриадсэн жинхэнэ найз үү? Гүү юу гэдэг нь шалгах гэж шалгах гэсэн байх. Худ гар бол тэгээ мөнгө ч юу ч бол таа. Худлаа өнө үнэн байна уу гэдэгтэй биш. Хамгийн гол нь энэ мөнгнөөс илүү найз ч нэг найз байгаа илүү мэдж байгаа. Илүү сайн мэдж байгаа. Миний найз багын найз сүхэл гэдэг байдаг. Тэгвэл энэ асуултанд бүдэрсэн асуулт нь харин тэр өнөө өгдөл тийм байх. 50,000-аар үнэлгэдэггүй олж болж үлдэнэ гэсэн үг байхгүй тийм бай. Багын найз. Тий. Шууд багын найз. Загийн шаардлага залгая. Тэгэл би залгаад ингэж хэлэн. За энэ утас дугаарыг утсыг оллоо. Тэгэл хамгийн дөрөв чиний дугаар байна аа. Залгсан дугаар руу залгаж байна. Тэгэ энэ утсыг би өгчмөр байна аа. Эзний мэдхүү чи. Эзний мэдхүү. Хаана очихгүй. Гэхдээ бас мөнгө төгрөг шилжүүлчихэд би өгнө. Зүгээр өгмөр байна аа. Аа зөв. Тий. Энэ өмнөөс мөнгө шилжүүлж чадах уу? Чадах юм байна уу? Сайн маш чинь загийн шарлуу залгаж байна. Багаах нь дэж. 98 оноос хойш. 98 оноос хойш ажиллаж байна да. 23 жил болж байна тий. 24 жил болж байна. 24 жил болж байна. Одоо энэ онгорц 24 дэх жил рүү. Цай нөхөрч авдаг юм байна да. Сүхээр нь найз нараар хэр тоглодог вэ? Уцаар. Тоглол тоглодог шүү дээ. Дамын гол нь. Уцсын хүүхдүүд нь бас яад гэдэг тал биш. Утсан дуудаад байхад хүмүүсд нь нэг тоглоод салгалтгын яахгүй байх тал байгаа шээ. Phoenix Restaurant. Та төрсөн өдөр өдөнгийн найр хүүхдийнхээ дайхны найргээд 720 хүний багтаамжтай гадна авт машины зогсоол сайтай 5 дугтаа ресторан хайж байна уу? Тэгвэл манайд хүрээ дэр. Хотын төвөөс 1 км зайтай Master Dojo Азиа Европ хоолтой найрсаг үйлчилгээтэй Phoenix Restaurant таныг хүлээж байна. Phoenix Restaurant. За next руу. За next нь 973 55 72. Next гэсэн байгаас. Next гэж хадгалчих. Чи next гэж ярьчих ба. Next гэсэн. Speaker. Бано. Аа, баса байна. Энэ би нэг таксиныч болож байгаа юм. Энэ утсыг савлдэгээд буучлаа хүм.
Тэгээ энэ харин дугаар хамгийн түрүүнд энэ дугаар байж гэн. Аа, тэг ямар хүн байна? Вэ нэг дээлтэй залуу явчихсан саа. Аа, тийм аа, манай найз явчих л да. Тийм үү. Энэ утсын байваач тэгвэл 30 мөнгө төгрөгөд авчих уу? Тэг юу тэг. Хаана очих уу? Гутлаа 22 дээр. Аа, тийм үү. Гутлаа 22. Чи ирээд авч чадахгүй юу? Хаана юм бол би энэ ажилтай байна да. Тийм үү. Заа, дуулан жиний 30-аас илүү зарагдахаар л үсэн л да энэ чи. Ахгүй яагаад? Энд 30-аар. 30-аар авахар хүсэв наа энэ. За яах вэ? Тэгвэл лааш хавьд үлбэтэрэг 50 үгүй. 50 үгүй. За, эхлээд би дансаа явуулчих уу. Тэгээ очин ч өөхгүй байл авшраад гонжроод байл бас хэцүү шүү. Тийм байхгүй чи өрөөд. Яг үнэнгээс өөхөө те. Өрөөд. За. За тэгвэл би эндээс такси одоо би машинаа төцөөлд би бас дахиад өөрөө такси өрчөж штий. Чи нэг өөхгүй шинж таамар ууртай яриад байх. Чи яг өрөөдөх. Гэ би зүгээр олчоод нэг олсон учраас ярьж байгаа хөө хулгайлж мулгаад өгөө штэ. Тэг чи яг зодох чам шиг яриад байх надад те. Ганц өрөөдөх л те чи. Зүгээр. За тэгвэл би энэ 7 бодлоос такси өрөөд 30 гутлын өрөөд очин тэгэхээр 50 бараг 60 болох юм байна штэ те. За би зам зарыг үгүй чи зүг өрөөдөх. За баярлалаа next дэги. За ингээд хотлоо ярьсан баа манай энэ та найзтай юу гээд нөтрүүлэх танаа найз сөхөө орж байгаа юм. За тэгээд найз чи хамгийн сайн найз нар чи хин гэдэг вэ гэсэн чи энэ дээр next гэдэг дугаартай нэг хүн байна. За тэгээд сөхөө маань та найзтай юу гээд нөтрүүлэлт орж байгаа юм аа. За тэгээд ууц муцаад алга болоогүй юу хажууд дээлтэйгээр дөрөн талтай малгаатай айгүй сайхан залуу сууж байна. Аа за би хаалтаа шүү. Баахан дугаар тэмдэглэж байгаа шүү. Наа дугаар оцчихсан алга болоогүй. Найд чи алга болохгүй дугаар л алга болох гэж чухал юм байна те. За ингээ хараа. Бид нэгэд нэвтрүүлгийн зугаас хамгийн сайн найзтай хүмүүс тодорхойлоо. За манай энэ найз гэдэг нэг найз нэрээ хэлээд тэддэрт нь зориулж нэг 100 сая төгрөг өгдөг нэвтрүүлгийн зугаас. За тэгээд дэгэдүүл одоо 100 сая төгрөг ирсэн байна чамд. За энэ найз сүхэжээ авцсан байна мөнгө чи. Мөнгө нь бол байна. Мөнгө нь байна. Мөнгө чи барьцсан байна. За тэгээд энэ юу яаж чинь дэгий 20 бид нар сүхэгийн талаар 20 асуулт асуусан чамаас. Аа за тий зөвхөн сүхэгийн тухай л асуулт асуул талаар сүхэгийн талаар. За тэгээд энэ 20 асуултын нэг асуултыг 50,000-аар үнэлж байгаа маа. За хэрвээ хариултанд бүдэрсэн асуулт болгоныгоо тоогоор бид нар буцааж мөнгө аавна гэсэн. Хэрвээ чи 20 асуултанд хариулж чадвал 100,000 төгрөгтэй үлдэнэ. Чадахгүй 10-д нь хариулвал 50,000 төгрөгтэй үлдэнэ. 3-д нь хариулвал 15,000 төгрөгтэй үлдэнэ гэсэн. Ойлгомжтой юу? Амьдрал яг энэ зам шиг урт үргэлжилдэг. Амьдралч энэ замд ч төгсгөл бий. Зоох цагт хажууд чинь байж чаддаг. Зоосны төлөө биш. Зорилгын төлөө тантай нөхөрлөдөг. Зорьсон бүхэнд чинь дэм болж өгдөг тийм найз танд байгаа юм. Бид энэ хорвоод ирээд буцах хүртлээ маш олон хүмүүстэй үерхэж нөхөрлж байж найзаагаа таньж мэддэг. Хизээч салахгүй мэт нөхөрлөж авсан хүмүүс хэн нэгнийгээ хуурам нэхэл хийх би харсан. Үрдийн дайснууд гэж бодож авсан хүмүүс үнийн сэтгэлээс нэгэндээ тусаж байхыг бас харсан. Тэн ард байгаа олон хүмүүс тул таны хамгийн сайн найз чинь байгаа гэдэгт би огтхон чиглэлцэхгүй. Танд ямар нэгэн асуудал гатуул гарахад харин хэн тусч чадах вэ? Найз гэдэг энэ үгэнд насны хязгаар, баян хоосны ялгаа, альбан тушаал, эрх мэдэл, хөрөнгө мөг огтхон ч хамаагүй тийм л эрх мөг. Амьдралын энэ урт замыг алдаатай оноотой бүхэлдээ хамтдаа туулах тийм найз танд байгаа юм. Та найзтай юу? За тэгвэл найз чи талаар асуулт асуугаа. За тэгээ. За тэгээ. Ээж чинь төрсөн өдөр. За сүхэгийн ээж нь төрсөн өдөр. За алирсан. Харин саяхан хэзээ болсон бол энэ ч одоо миний хэлж байгаагаар л 15 6 жил бид нар найзлалаа гэхлээр чинь 15 6 жил найзлахтаа бол ятач нэг 2 удаа ээжийн төрсөдөр дээр очисон баг тий. Аа саяхан болсон 11 сарын дундаа. За хэдэн бай. За хэлээд хариулж байна. 11 сарын 15-нд 16. За 6 сарын 15-нд. За тэгвэл 6 сарын 15-нд асан байна аа найз чи ээжийн төрсөдөр. Одорсаа. Тийм үү ямар сэтгэл. Одоо хоёр ээжтэй юм зүгэ чи. За дараагийн асуулт. Ургийн авок. За сүхэгийн ургийн авок. Юу юу штэ? Борцоны авчих.
Аа зөв нац за зөв байна. Хамгийн анхны уран бүтээл. Миний ганцаараагийн. Ганцаараа хийсэн доош тань. Хамгийн анхны уран бүтээл. За нэг жав залгсан ш. Эгчмэд үсгэ юм уу? А тий, наа чи яг зөв хэлж байна. Би өөрөө буруу хариулсан. А за зөв. Үсгэ юм ш, юм ш. За тий. Тэгээд хагалсан. А зөв би нэг хий наа чи ганцаараа дараагийнх нь юм биччих бодлоо. Тийм ээ. За энэ дэр зөв эгчмэд үсгэ. За дараагийнх нь. Хамгийн бахархдаг зүйл нь юу юм болоо? Аа. За энэ юу гэсэн юм бэ? Монгол хүн гэсэн байна. За монгол хүн бол тэрсээрээ бахархдаг юм биш үү наач чи? За. Заавраа бахархдаг юм да үг нэг айлх гэж. За энэ алдлаа. За энэ. За дараагийнхлаа. Ээжийнх нь бүтэн нэр. Дагчдва. Дагчдва. За. За пэйж хуудсны дагагч нь тоо. Сүхөө маань одоо бол орчин үед пэйж хуудс маш хөгжиж байгаа. Тэгээд сүхөө маань хэдэн дагагчтай юм болов? Яг тоо. 101,000. За 107. За 107,000. За 101 юм ба шүү. 107 юм ба шүү, тий? 6,000 тэр 6,000 дагагч нэмсэн байх шүү чамаас мэддэг болсноос ч байна. За. Анх хэдэн он жолооч хүсэв болоо сөхөө. 2012. За энэ дээр алдсан. За хэдэн он? 10 он. За найз чи 10 он жолооч хүсэв биш үү? 10 он бас. Тий. Анх барьж исэн утасны дугаар. За анх барьж исэн утасны дугаар. Аа яг нэг үрэл. За энэ дугаараар том юм тий. Том ахыхын нэр. Сүхөгийн том ахын нэр гэдэг юм лээ. За тэрийг өөртөө сайн мэдэхгүй. За хин гэдгийг хэлээд өгч. Ахын пүрв дэрж гэдэг юм. За пүрв дэрж гэдэг юм байна шүү. Нөгөө хар багасаа найз найз чаа том ахын. Аа за пүрв. За пүрв дэр. За хитээ баг дүүгийнх нь нэр. За баг дүүгийнх нь нэр. Пүрв толгойг нь мэднэ. За за. За сүхөгийн дуртай өнгө. Аа сэт мэдлээ. Анхны хайр. Анхны хайр нь юм бол. Сүхөө хэд дурлж явсан юм бола? Хизээ давсан юм бол ер нь энэ. Наач. За айгу олон хүн дурлсан юм анх. Тийш дээ ер нь олон. Тийш дээ гинэ. Олон гинэ. Олон биш ээ. Зүгээр анхных л. Анх зүгээр анхных нь л гэж нөрөөд. Тэр их сайн мэдчихгүй хин гэж үлээ. Дөрөвдүгээр ангид дурлж ирсэн юм шиг лаа. Дөрөвдүгээр ангид аюу баг багтаа дурлж ирсэн юм биш үү? Сүхээ таа дурлж явсан. Сүхээ хамгийн сүүлд хизээ уусан юм бол. Алх уусан. Юу уусан юм бэ? Алкоголны төрөл юм. За, ерөөсөө уттагаа та. За, баргацаагаар. За, альч. За, ерөн дээр 8 жил болж байгаа шүү. Юу 8 жил? 8 жил. За энэ шинжилэр уусан юм байна. Шинжилэр чамаас нууцаард гусаад байж таадс чи. Уусан гэдэг нь яг нь учиргүй согтоогүй зүгээр л согтоогүй. Амснаа л бичсэн шүү дээ. Амар тэгэ тасартлаа уу юм шүү. За баярлаа. Ямар ч гэсэн чи 13 асуулт асуулаа. Одоо дахиад нэг жав гэдэг найз руу залгах чинь бид нар. За тэгээд 13 асуултнаас чинь хэдтэн хариулсан байна? Зөв хариулсан байна. 1, 2, 3, 4, 5, 6 асуулт. 6. Зөв хариулсан байна. За 6 асуулт нь зөв хариулсан байна. 30,000 төгрөг ажилласан байна. Одоо юм байна. Бас хорго. За баярлалаа ямар ч юм. Тэгээ найзаахаа уцыг бол хэдэн төгрөг ч гэсэн өгөөд авчихлаа юм байна те. За за. За баярлалаа. За буцаад холбогдъё. За. За. Та найзтэй юу? Бано. Бано. Аа байна. Энэ уцны эдс нь энэ да миний машинд уцаа өрхөөд үлдээсэн би нэг тасыныч жолооч байгаа юм. Аа. Тэгээ харин уцны нөхгөөд энэ хамгийн түрүүнд залгсан дугаар нь энэ дугаар эсвэл тэгээ залгаж авахгүй юу? Аа. Тий, тий. Харин тийм үү энэ уцны хаа наваад ч үхээ аваач төшөлдө 30,000 төгрөг өгчгөө надаа. Цэнэг нь бодоор нь дуусгаад л одоо хэрвээ унтчих юм би тэгээд пин код модыг мэдэхгүй холбогдож чадахгүй шүү дээ ер нь л. Таны өсөлт дугаар яах вэ? Га миний өсөлт дугаар яах вэ? Надруу 30,000 төгрөг шилжүүлчихвэл би бүгдийг зохицуулчих болно л доо. 30,000 төгрөг шилжүүлэх боломж байгаа юу? Уцын аваад чад өгчвөл. Харин би өөр дүн яриад. Өөр дүн яриадах юм. Энэ өөр дугаартай юм уу? Аа. Өөр дугаартай юм уу? Ярих гэж үзье. Өмнө говьд байна. Найс нэг байна. Оо тийм үү. Өмнө говьд байгаа. Тэг өмнө говьд шууд нэг явуулчих л даа. Наад чи миний утас. Манай найз байх гэж байна. Тэг найз чи утас хэрэггүй юм уу те? Хэрэггүй.
Гүйгээ харин би таксиний жолооч жоохгүй миний машинд орхиод буудсан. Тэгээ би бод нөө зүгээр зарж агаар өгчий л гэж бодохгүй юу утсын. Тагтаа байна. Гүйгээ тоосон юм баггүй. За зитэхгүй л явах тээ. Ахгүй юу те? Ахгүй юм уу ахгүй юм? Чан. Тагтаа байна. Тагтаа байна гэдэг тийм тоглолтой болохоор мэдээд байгаа байхгүй. Юу лаас хашир. За жавруу яриад ихэ зэ. Тэгээ. Байна уу? Байна байна. Аа байна жавгай. Байна уу? Гөө гүн хин харин утсан дээр жав гэдэг тэмдэглэсэн байсан жавгай гэдэг. Бям бам шин. За, за, сайн байна орой минь. За энэ сүхэ маань танхаа ярил сүхэ маань та найзтайгаа нэвтрүүлэлт орж байгаа маа. Байна. Байна. Сүхэ маань та найзтайгаа нэвтрүүлэлт орж байгаа юм. Аа, за. Тэгээ би уцаар нь за найз нар чи хамгийн сайн найз чи ямар хүн байна гэсэн чинь за миний нэг энэ хар нэлхаасаа найзсан ёстой шороо идэж шоргоолсны бүкс долоож гүссэн найз минь байгаа. Гэтэ би шоргоолсны бүксийн долоогод манай найз шороог нь иддэг байсан гэсэн тэр найз нь мөн үү? За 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 хажуу танаас ярдцаасан цагаан шидэ ярдцаалгаад за за бид нар ингээ дараа нэвтрүүлэх сүхэгээ урьж оруулаад тэгээд найзын тухайн нэвтрүүлэг ер нь найз нөхөрлөгч юу хамгийн сайн найз ямар хүн байх хэвээр гэдэг талаар ярилцсан. Тэгсэн чинь за миний найзул одоо жав гэж хин гэж баттатхан баттатхан гэж найз байгаа өмнө нь амьдэрдэг. Тэр бол хар нэлэх юм найзаа гарын дүүтэй хэвээр хийж чадахгүй юм байхгүй гэд чамаг ер нь найз чи бурхан шиг хүндэл шүтэж авдаг юм байна. Бурхны хооронд зургийг чинь тэгээ бурхны хооронд зургийг чинь тавьчихсан байгааг ярьж ирсэн найз чинь дэл. Тэгээд бид нэгэ сүхэд маань хоёр найз руугаа залгаа. Тэгээд яг ийм асуултууд асууя. Бид нар нэг 20 асуулт сүхэгээс 40 асуулт бөглүүлж авсан бохгүй юу? За тэгээд нэг асуултанд 50,000 үнэлгээд бид нар 20 асуултыг асуугаад 50,000 мөнгө бүхээ. Одоо сүхэ маань 100,000 төгрөгтэй болоод сая чам руу төрөө залгаад авахгүй байсан нэг найз руугаа залгаа. Тэр нь 20 асуултын 13-т нь хариулаад 13 асуултлаас асуухад 6-ад нь хариулсан байна. За одоо нэг 7 асуулт асуух гэж нөөрсөж чинь. За энэ 7 асуултанд бүдэрх юм бол мөнгөгүй байх нь. А бүдэрхгүй бол тэгээд өөрийнхөө асуултанд таарсан мөнгө шамнгийн шагналаа аваад тэгээд сүхэ найзаасаа дараа нь мобайл дэж авдаг юм уу, интернет банкар авдаг юм уу, очихоор авдаг юм уу те? За асуулт асуухад бил хариулахад бэлэн үү? За. Та найз дээ юу? За, орд. За, сүхэгийн орд юу вэ? Үхэр. Аа, заахс. За, найзчдын чинь орд нь загс юм байна шүү. Сүхэ хитэн дээлтэй болоо энэ хар байгаа чинь найз. Их л ганган залуу. Дээлийг үстэй хольц сольж өмсч өгдөг ах уу тий. Тач. Тава хэд гэж байна? 10 гараа. Өө 10. Сүхэ чи 10 гараан дээлт юм шинээс чи. Баа байдгаа. Сүхэ одоо ямар утс өрдөг юм болов? Утсны марк нь. Саяхан танад очиж 3 онсон гэж байна шүү дээ, тэ? Тийм. Тэгэхээр найцаагийн утсыг харсан багт ямар утс өрдөг юм болоо найц чи? Samsung гэдэг утс байсан да. За Samsung-ийн утс юм уу? Биш шүү дээ. Ясаа утс. За. Сүхэ найц чи Хаваа гэдэг хятад утс ирдэг юм байна. За байдгаа. За дараагийнхад бас хитэн машин сольсож байна. За сүхэ хитэн машин сольсон юм болоо. Энийг сайн мэдж байгаа хэрэг тий. Өгн мэдэн дээ. Нэг. Та тэр бас хэлээ таа. Нэг. Хатаа дэх хэлээ таа. За зөв зөв. За зөв зөв. Машины хавьт болох машины янз юм хэвчээ. За. Сүхэгийн жин, биеийн жин хэдэн килограмм юм бэ? За, наад чинь манай зүсчээс сонигдчихээн. За, танад үзэж байгаа. Танад нэг хэлвээсээ үзээд хэлсэн шүү дээ. Хөнгөө. За. Апа эсэж юм
За яг хэд вэ? Яг тоо. Яг нэг тоо хэлж. Тоо. Зоо 75 бай. Найзыгаа дараа нь хоёу кинонд дуурайд хоёлоо кино үзээг үү найзыгаа ямар кинонд дуурайд зүг зүхэ дуртай юм болоо. Ямар кино? Танад очихоор Титаник үзээд байхгүй юу? Аяр нь бол. За. Буруу илгэлтгэсэн байна. Монгол кино. Тэ Монгол. За, ер нь бол Монгол кино үзсэн юм байна. Тэр дотор аим шиг кинод их сонирхолтой юм байна шүү найзч. За. Ийм мэдээд аваарэ тий. Зөвхөн гэрээ хаяг. Яг одоо. Одоо найз руугаа чи чинь тэндээс мах шүл явуулаад би бол гэрээр нь гэртний очод өгөө гэж сүрприз зорхоор бол гэрээ хаяг нь юу юм бөлөө? Фот чи. Тэ яг кино үйл дээрээс хааш хүргээд өгчээрэй гэх хэрэг. Тэр ч тэнд явж тавьчих юм уу? Эе. Ачааг юм дээр сүүлийн гэрт ирээ. За тэгвэл найз чи бол тэгээд мессежээр ямар ч нь юу явах вэ? Гэрийн хаягийг явуулах байх. За. Гэрийн хаягийг баян хаягийн дүүргэн биш үү? Баян зүрхт дүүргэд байх нь байдаг юм биш үү? Тэрэн сайн мэдээд аваарай. Сайн мэдээд аваарай те. Найз та сүрприз зараад гинтхэн махшуд өгүүлэх юм билээ өнөөдөр гоон те. Тэгээд танаа найз чи ингэж хэлсэн шүү. Манай найз чи одоо тэгээд намайг тэнд ямар ч ажилтай байсан уцтаад хөөе чи тэр харах гэж шилний газар руу очиж шил явуулал гэн тэндээс ч тийм сэлбэг явуулал гэн миний тэр хаана ямар ажилтай байх түүч хамаагүй шууд л зардаг шүү дээ тийм сүхэн харин чамайг хэр зарж гэнэ би байгагүй За за баярлалаа ямар ч тэгээд найдс чи хариулсан асуулсан асуултанд нь хариулсан хэд хариулсан тэрний доогоор ямар ч гэсэн мөнгө нь орногдно а тэгээд олгогдно тэгээд найдсаасаа энэ мөнгийг мобайлаар авна уу интернетээр авна уу тэгээд аваараа за нэвтрүүлгийн зүгээс өгж байгаа шүү та найдс дэ юу ямар ч гэсэн сүхгийн маань найзууд 8 асуултанд хариуллаа за 40 мянган 40 мянган дээр толчлаа монгол хөнгөдгөрөө бахархдаг гэж аргагүй л да монгол өв соёл Тэр дондваа энэ ерөөл магтаа тэгэл хамгийн бийдэ тээж явж байгаа. Тий. Аа тэнийгээ дагаад яг үндэсний явдамчлаа хувцаа бол маш хүмсдэг болсон. Тэгэж байгаа. Ер нь сүлийн сүхэг ер нь за сүлийн 3 4 жилийн хугацаанд өөр Европ хүчтэйхэн харсангу. Бараг тэгж хүмүүс танихгүй байсан аа. Тэгээд Европ хүчтэй явж байвал танихгүй. Тэгэхээр яг энэ хувцтай ингээд энэ хувцтай бол хэн чаанаас харсан. Одоо баян хүмүүсээ тохор би твшээд аюул гоё. Твшээд гоё бүс мүс анх биш бүсэл чаддгүй байсан бол одоо бүслээд Хаан яаж яаж одоо яаж яаж бүслэхээ хүртэл сайхан сураад ингээд тийм ер нь өөрөлдсөж байгаа шүү. За сүхэ одоо нэгэнт найз нар чинь бол асуултанд асуугаад хариулаа. Тэгээ ямар ч сүхэд нэрэл өмнө хувьд байгаа найз нь л хөрхий яаж чадахгүй юм. Яаж чадахгүй. Тийм а нөгөө найз нь бол зодчихос яах вэ? Аваад дараад. Тэгтээ айгүй зодчихж байгаа юм шиг гойдгийм бэ. Бас нэг зодоо модооны найз их юу гараа. Хобтой гараа гэж. Одоо энэ зоркис эмэм гээд зодоо холимог тулаан байдаг шүү дээ. Одоо энэ шин чахтар хэммэн ангуул монгус тэдрийн менежер өгөхгүй ажилла. Тэгээ нэг тийм нэг жаахан зодооны мангар хоббитэй. Сайн уцул өрөөд суулгах гэж. Ер нь бол тийм стилтэй болчиход байгаа сүүлийн үед. Бул гайгүй байсан уу? Өгн гайгүй байсан. Тэсэн чинь нэг зодооноотэй их сонирхдаг ярьдаг болчиход. Одоо шинийн яг ингээд бид нар найзын талаар ярьж байна. Одоо саяны хоёр ярьсан найз. Шинийн хувьд нэг сэтгэлд үлдэхээр баярлуулж исэн ч юм уу, гомдоож байсан ч юм уу. Тийм тохиолдлууд байл тэднээс яриач хэрэггүй. Дурсамжтай. Дурсамжаа. Шнайс ер нь бид нэг их харж байгаа дандаа л өнгөрсөн дурсамжаараа л амьдэрдэг тийм шүү дээ. Голдуу ингээл найзууд цуглахлаар дандаа биенийхээ өнгөрснийг ярьж ирээдүг юм биш өнгөрснийг ярьж нээлддэг тийм шүү дээ. Тэгэхээр мэдээж ярих юм бол их байгаах тий. Одоо жав гэдэг найзаас ярилдаа. Жавтай бол 98 оноос хойш ихлээр чинь энэ хоёр хувьд бол маш урт түүх байна тий. Одоо ч 24 жил гэдэгт нэг хүн төрөөд 24 нас хүртэл дайр үргэлжсэн байна шүү дээ. Энэ хугацаанд бол маш их л адал явдалтай өчирч ирсэн баг тий. Хамгийн хөвгөлтэй найздаа тохиолж хамгийн хөвгөлтэй юм эсэ За үжилтэй витаж нэг хулгай хийж байгаад нэг аригтааж байгаа. За юу энэ? Аа нодор хулгай. Хүүхэд тахтай юу? Тэ одоо тэр танилцаа удааг 99-ний онд болоод байгаа шүү. Мань нүн нэг мотоциклтай. Тэгээд би хогийн шүүртэй. Хогийн шүүр тэгээд нэг хадаасны доомтой нэг жижиг. Тэгээд айлын амбараас. Ээ айлын амбаас нодор байгааг нь мэдчихсэн юм байна. Хулгайч. Бүгд жоохон байсан тий. Тий, жоохон тэр чинь 15 6-атай өгдөгдөл. Хийх ажил байхгүй аргаа ороод.
Тэгээд хатаасны ломоор ингээд тэгшэн голгоод би чинь арай царамхгүй учраас тахгүй зэрж ноолоор энэ бас бүгдийг авахгүй байгаа. Тэг чинь дээрэс нь жоохон явчаа буцааж нөгөөх юм тавчаад. Тэг ингээд шүүрээр ингээд мөрөө бал. Шүүрээр ингээд мөрөө шүрдэх гэж байна. Мөрөө шүрдэх ингээд хоош ухаа шүрдэх. Тэр манд энэ нь бас их л хасаацсан. Тэгэж нэг яаж ирсэн. Тэгээс мөн амтын үнд орсон уу яасан юу болсон. Тэгээд тэр ноолоор хулгаас мөнгөөр 90 аваа. Но суманд чинь мөнгө үрэх газар байхгүй. Тийш тэдний хөлт их мөнгөтэй юм баригч чинь болохгүй. Тэгээд тийм чинь мөнгөө амбаарны даваар нуугаа. Тэгээд дараа нь чинь алга болчихсон. Шал нэмээ нэг тэг нэг тэг. Тэр мөнгөийг алга болсон нөгөө нь болчихсон. Тэгээд ямар нэгэн нэг туучаг байгаа. Алга болсон. Нэг баага 90-с авч идсэн. Тэгээд дараа нь нэг ялгар бодон хийж байгаа амбаарны даваар нуусан. Чав хоёр муутлцж байсан. А сүхбат авраг өсгөөр авраг хоёр ч нэг барилдаад нэг яасан шүү дээ шүглэлцдэг. Тий, тий. Тэрнээс олж муудаад үү. За, яа. Би сүхбатын улаан байна. Мань хүн өсгөөрийн байна. Би даван наа чин тэрний муу байна, энэний муу байна. Юу аярч. Би тэр гадаа машин нэг машины мотор задлаад байгаа. Тэгсээр нэг ах нь яралтай на машиныхаа моторыг задлаад тавьчихсан байж байгаа гэдэг даадгаргацсан. Түгүүртэй нааш яшин болт сулж байгаа нэ. Цонгон дээр телевизэн тавьчихсан гадаа үзээд байгаа нэ. Тэрнээс олж нэг жоохон. Хөт тэр нэлээ хобби гэдэг юм биш үү? Бүгд бол ерөөсөө би бол улаан хаа биш гэх юм. Зал нэр дээр нь тогтмол үсгөө. Үзэж чадахгүй нэ. Завгүй учраас телевизээр л одоо яг телевизэн бөхөдийг бол халахсахгүй. Халахсахгүй үзнэ. Одоо тэгэл энэ садном модном зөүлэн үед одоо энэ улсын харцаг орхон баяр нэ байх болчиход байна. Сүүлийн зүгээр хэн харж байгаа нэ фэйсбүүк дээр ямар ч гэсэн нэг тулааны урлагуудыг шууд лайваар дамжуулж өөрөө наана давхар тайлбарлаж яваад. Чи манай энэ дэг найсан тэр менежер нь олцроод ингээд нөөгөөс тулааны урлаг руу сонирхуулаад бас залуучуудаа бас дэмжиж ард юм түргээд авахгүй. Аа next дэгээ тоо. Next дэг чи одоо тэр тулааны урлагийн тэр Zerkes MM гэдэг би менежер гээд бас гадуур дотор наагаар цаагаар ажиллаж дамжуулдаг ажилтай. Сөхөө ер нь яг нөхрөлийг ямар байгаас гэж хүсдэг бай боддөг бай. За нөхөрлөл бол одоо тэгэл яг л одоо эд бараа материаланд биш хилдэг одоо өнгө мөнгө нэр алтар биш яг л одоо цагаан үнийг яг хүнээр нь л одоо сайхан нөхөрлөл алдаатай нонотой ааштай авиртай Phoenix ресторан Адарсан өдөр отонгийн найр хүүхдийнхээ дайхны нэргэд 720 хүний багтаамжтай гадна автомашины зогсоол сайтай төв дүхтэй ресторан хайж байна уу? Тэгвэл манай төрийн дээр Хотын төвөөс 1 км зайтай Master Dojo-ийн Азиа Европ хоолтой найрсаг үйлчилгээтэй Phoenix ресторан таныг хүлээж байна. Phoenix ресторан. За нэг даалгавар байна. Юу гэхээр бидний энэ нөхөрлөлийг бий болгохын тулд мэдээж хүн ихэс төрдөг байх. Ихэс төрдөг тийм. Тэгэхээр тэр хүний гаргасан их нэг гэдэг нь бидний хувьд маш хүндлэх хэвээр хүмүүс нэг тийм. Тэр ер нь зөвхөн найз нэрийн ээжтэй хэрэг ярьдаг байх. Уцаар ярьж ирсэн. Уцаар бол нэг ярьж байгаа. Ирж байгаа. Зүгээр сайхан очиж уулзаад минд мэдээ сайхан залгаад өмсөрлөө. Тэгвэл найз чи ээж бодож бас энэ чамаа телевизээр гарах болон янз бүрийн юмд орж яхад хараад эн чи миний найзын хүүхэд тестэн бид чи миний тест манай тест хар нэлхээс л өссөн. Миний хаалыг идчихсэлээ гэж ярьж байгаа. Тэгвэл тэр ээж рүү яриад минд мэдээ за ингэ хин гэдгийг нэр нь хин гэдэг л гэж авъя чи. Хандга. Хандгшаа сайн байна уу? Бидийнхээ сайн уу? За сайхан урж чинь уу? За ингэ та намайг өштэй өнөөдөр нөгөө тана хүүтэй би 20 жил найзлжээ тий ийм удаа найзлахад би болгосон хүүхдээ төрүүлчихсэн танд маш баярлаа гэж хэлэхээ. Тэгээ бид нөшөө цааштай өөрөө яг хөтөлөө дотроосаа юу гэж хэлмээр вэ? Тэр үн тийм биз дээ. Нөхөрлөнөө тэгээд танд баярлдгий шүү. Өшөөж бид нар олон жил хэлж байсан шүү. Найзынхаа эдийн сэтгэлийн хөдлөлт нэг сайхан яриадгаач. Тийм байна тий. За гооч. Унтчаагаа нороо олж гаагаа. Залгууд молгууд бас айлчин гээчин зачинтай байгаа юм байна. Одоо ч би миний мэдээ. Аа. Байна уу? Байна байна. За сайн байна уу? Сайн байна. Аа сайн байна. Сайн байна уу? Дэнг байна. За сайхан болж гэнэ үү та? Сайхан болж гэнэ. За сар шиндээ сайхан шилж гэнэ. Оо сайхан. За. Сүхөө байна. Танд гэнэ үү? Юу үлээ гэж бодоод байна. За, ахи тат мэн танг сайн байна. Оо, танг сайн байна. Таны видеонгээ сайн байна уу? Танг байна уу, танг байна.
За баярлалаа. За. За ингээд одоо танай хүүтэй би найзлаад 20 бараг 25 жил болсон байна. Харин тийм бай. Харин тийм. Тэгээ одоо энэ сайхан хүүгэн төрүүлсэнд баярлалаа гэж танд одоо бас сар шинийн мэндийг давхар хүргээд эрүүлэн сарвал сайхан одоо уртнаас удаан жаргалтай 100 насж 6-атай тэгээн тулж яваарэ гэж мэдчилгээ дэвшүүлж байгаа юм аа. Баярлалаа. За баярлалаа. Тэ ямар сэтгэл төрдгийг юм ер нь нэцэх юм тийм. Санал. Санал юм ярьж байгаа юм бол тэгээд ер нь гэхдээ бид нар бас нөх хүүхэд байхад бол ингээд манай ах нар мах нарын найз нэр гэрээр орч ихлээр ээж амстай айгүй мэдлдэг тийм байсан шүү дээ. Одоо л харин нэг энэ сошиал хөгжөөд хүмүүс уцаар яриад бие биенийхээр орхоо болцсон. Тэгэхээр ажлын сошиал хөгжсөн юм чи бид нар уцаар яагаад найзтайгаа ээж яриад мэдэж болдгоо юм байна. Тэгэхээр яг одоо юм байна тийм. Одоо нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчд маань яг одоо баяр сар шин болж байна те. Найз нөхдөхөө ээж аваруул залгаад таньдаг танихгүй хамаа өөрийнхөө найз гэж бодож байгаа бол ээж рүү залгаад би танаа хүүгийн чинь охины чинь найз нь байна. Бид нар тгийж нөхөрлж байна. Танд сайхан шилж байна уу те. Сайхан шилж байна уу. Танд ингээд ийм сайхан хүү төрүүлж өгсөнд баярлаа гэд хэлээрэй те. Тэгээ илүү сайн найз нараа мэддэг болоорой. Бид нар найз гэдэг үл зүгээр нь фэйсбүүкээр нэг фэйсбүүк дээр нэг 50,000 дагагчтай найзтай тэрийг найз гэж бодож гэж бодоод явах гэсэн. Тэгэхээр яг өөрийнхөө найз гэсэн бодсон хүмүүсийнхээ найз төгтөхөө ээж рүү наав руу нэр бүгдээр гоё минт мэдцгээгээрээ тий. Тэгж яг найзынхаа ээжтэй ярилаа. Нөгөө найзынхаа ээж рүү ярих хэлээр арай хол байгаа юм. Германд байгаа тий. А тэгтээ бас ингээд дэлгэцээ ажиллаж байгаа бол бас тий гэж бодно тий. Тий үнэхээр амгалан сайхан одоо амар заяа гэдэг юм сайхан ээж нь байдаг манай дээгийн. Үнэхээр гахалтай дээгий бол ээжээгээ дүүрээсэн дэлгүүн одоо ямар ч шунлаггүй, ямар ч атаа хорсолгүй, ямар ч одоо тийм юу их тийм сайхан харгалгүй их сайхан залуу. Ийм сайхан залуу төрүүлсэн танд бас ажиргал, эрүүлэн гих уртнаас удаан жаргалыг хүсье. Алс холын герман орнд байгаа амар зэя танд сайн сайхныг өрөөё. Талимдуулаа бид тийч гэсэн бүх найзуудынхаа ээж аав нарт нь бүгдэн сар шинийн мэд. Тэ мэд төргийа. Тэгээ бүгдээр нь бүх найз нарыгаа бас бодож явдгийн шөө, тийм ээ. Ер нь бол яг нөгөө хүн ягаад энэ нэвтрүүлгийг хийж байгаа гэхээр хүн найзцаагаа сайн мэддэг байгаасаа найз гэж хэн байдгийг жинхэнэ утгаараа те хүн нөгөө нэг найзаар мэн намайг таньж чамайг үлдээсэн байгаа л те дуу тэр хоёр тошо тэгэхээр бид нар яг тэр хүн нөхрөлж байгаа хүнээсээ үлгэр дуурайл авч хүний цаашдаа яаж явах нь шийдэгдэх те тэгэхээр бид нар аль болох найзаа зөвгөр нь сонгороо мэдээж бүхэн муу хүн гэж байхгүй мэдээж алдаж онж байгаа бүх янз бүрийн хүмүүс тэрийг засах үед нь засаа те дэмнэх үед нь дэмнээд өөрөө дэмнүүлэх үедээ дэмүүлээд найз ямар байх хэвээр ингэж гоё нөхрөлөөсэй найз гэдэг нь бидний хувьд а гэр бүлийн дараа арах зүйлүүд яалч гэж хэлдэг шүү тэ. Тэгээс сөхөө маань одоо яг энэ юунт төлөө танхаа ярилж ирлээ тэ. Тэгэхээр энэ найз нөхрөлд найз нарт зориулдаг сайхан ярил л дээс сөхөө. За найз нөхөддөө хандаад нийт одоо нарлаг сайхан Монгол төмнийхээ зон олондоо хандаж одоо сар шинийн сайхан мэдчилгээ төвшүүлээ. Зэ алтан дэлхий дээр мэдлээ давшиг үеийн гişгтээ аавэжийн өрн нулоод гулгаж мөлхөж яваад мөргөлдөд танилцсаж мөрөөдлөө хамтдаа ярилцсаж байдаг амьдралын сайхан алтан нөхдүү та бүхэндээ амар мэндийг айлтгаж алдарт 17 дугаар жарны буян санаг чимээх цагаан бар жилийн шинийн мэндийг айлтгая. Зэ 50 заяагаар та бүхэн чинь танилцсан олон нөхдүү дундаасаа амьдралын сайхан алтан нөхөдтэйгөө аз жаргалын бэлэг дэмбрэлтэй амд нөхөд бололцоод амьдрал хөв тавлангаа хуваалцаж жаргасан зовсон ч өтөлсөн ч өвдсөн ч хамтдаа өнгөт нь хорвоо дэлхий дээр өөрийн найзыгаа олсон бол өнөөдөр нэг сайхан мэнд мэдэж өлзий үнтэй сайхан ерөөл бүлэгтэй уулзаарэ. Зэ багийн найзууд, байрны найзууд, сургуулийн найзууд, сурагч найзууд, амьдралын найзууд, ажлын найзууд минь бүгдээр ашид мөнхөд хамтдаа аз жаргалаа хуваалцаж атгсан гар шиг амжилтын төлөө 10 зүгтээ сатарч байдаг алтан нарны туяагаар бие биендээ халуун дулаан илч хайрлаж эрүүл мэнд сарвал сайхан мэдтэй устай дэмтэй тустай элэг үтэн эрүүлэн сарвал сайхан хотол олон минь бүгдээр ертөнцийн ханаранд дивэгдэж 9 үеэрэн жаргаж явах ёрол өргөё. За ямар ч гэсэн танхаа ярилж ирсэн. Нэрэл сургуулийн найз, сумын найз гэдэг орж байгаа юм тийм ээ. Олон найз байгаа шүү дээ одоо. Маш олон найз. Бидний хүн гэхдээ ийм юм билээ. Ер нь зөвхөн хүн нөгөө маш олон найзтай гэдэг мэт л ерөөсөө 99 хүн танил болж үлддэг гэнэ. Ийм үг нэг нь сонсчаад одоо л бод. Тэр үнэн шиг байна. 99 хүн танил болж үлдээд нэг л хүн найз үүдэг гэнэ.
За сая сүгэ яг нэг хувийн хоёр найзтай ярьчихлаа. Яалтгүй л тэгэлээ. Мэдээж бидний муухан хамаатнаас сайн найз дээрж байх. Одоо чинь зүгээр ингээд бодоход л чамтай ямар ч хамаатан чинь ингээд 15 жил өдрөөр болгон зүг явахгүй шүү дээ. Явахгүй шүү дээ. Тэгээ явж ингээд. Тэг найз чинь ингээд явж байгаа. Тэгэл баян гэж найрлсан ч тэр наадсан ч тэр шоудсан ч тэр ажил төрлөөсөн ч ядарсан ч ядарсан зүдэрсэн чамтай ингээд ярьсаа. Тэгэл одоо ер нь та бид нэг сонин газар ажил хийх гэж очдөг байхгүй нэг нэг яг баг мөнгөний ялтаа. Тэг тэгээд би тэр яг юу гэдэг юм. Яг юу хийх гэдэг. Сая яж байгаад өмнө гоё нэг хитэн сумаар тоглолтоор явлаа. Ямар зарим аргагүй. Зөв сая нөгөө манай ээж спортын юу болоод тэгээд нэг суунд очсон ч хүн цохилт. Ямар зарим юм чинь чаавал. Удлаа нэг машинаар тойрж тоглоно гэсэн байдаг нэг хитэн хүн. Эсэнтэй гэдэг. Яг бид нар яг энд яг юу нэг болж яа яа харьяа гэсэн гэрэл гэсэн. Тэгээд хүмүүс яг уу. Хуяах нэг хэдэн хүн ирсэн нэг 60 70 хүн ирсэн тэнд тоглоод тоглолт ирсэн юм чинь тэгэл тоглоод ямарсан бензиний мөнгөө хийж аваад. Тэгээд яг нэг бүхэл цаг үед байдаг. Бүх цаг үед. Бүх цаг үед чамайг дэмжиж чаддаг. А бүх цаг үед чамтай хамт байдаг юм бол. Бүх цаг үед чамайг болохгүй үед чинь шүүмжилж чаддаг. Хамгийн найзны шүүмжлэл хамгийн шударга. Яг үнэн. Уран бүтээл хийхэд найзаас ирж байгаа шүүмжлэл магтаад хамгийн зөв шүүмжлэл байхад байдаг. Наа ч биш байна. Аа чи чи энэ үг ингэсэн байна. Ингэсэн байна гэдэг нь тэр үл зөв. Аа өөр хүн бол магтгүй ата хорсгол байж байгаа гэдэг. Аа найз гэдэг нь хэзээ ч тийм ботгүй хэлдэг байхгүй. Найзаас сонссон шүүмж гэдэг нь гоё идэг шүү дээ. Тийм үнэн шүүмж. Phoenix Restaurant. Тадэрсэн өдрө өдөнгийн найр хүүхдийнхээ дайхны нэргээд 720 хүний багтаамжтай гадна автомашины зогсоол сайтай 5 дугтаа ресторан хайж байна уу? Тэгвэл манайд хүрээ дэр. Хотын төвөөс 1 км зайтай Мастер Тоочин Аз Европ хоолтой найрсаг үйлчилгээтэй Phoenix Restaurant таныг хүлээж байна. Phoenix Restaurant. Одоо сүхвээгээр бас барахж байгаа өөр зөндөө олон зайсууд байгаа байна. Байгаа байгаа. Одоо ярихгүй болонгууд Ягт намайг дурссангүй гэдэг юм бас байх бай. Энэ өрөөл дээрээ бас хилчлээ шүү дээ. Сүүлд маань ажлын найзууд, сумын найзууд, сургуулийн найзууд гэдэг. Тэр олон найз нартай бас сүхүүч мартаг байгаа шүү дээ. Мартаг бүгд байж байгаа юм даа. Гэхдээ хамгийн илүү дотн гэсэн нь бол саяны 2. Жав next 2. Нэг нь олон жилээр эн чинь яваад байгаа шүү дээ. Жилээр ингэ явж байгаа. Нэг дээр зогсож байна, хоёр дээр зогсож байна, одоо гурваар гэдэг ингэ чагсаацсан найзуудын эхний 2 эн чинь нэвтрүүлгийн дөрөнд 2 найз байгаа гэсэн чинь 3 гэвэл бас 3 дахь хүн байсан шүү. Эсвэл ер нь тэгвэл одоо хин нэг найзтай уулзаагүй ч муутацсан. Эсвэл ямар нэг юм тэр найз нэг юм сандсан байдаг чинь бодцсон. Нэг уулзчих юмсан да. За тэр энэ хаа нэг жол бол гэж боддог найз байгаа юу. Байлж үү. Одоо манай яг 10 жилийн ангийн найз Цингэл Жаргал гэдэг. За тэр нөхөр Эрдэнэтэд эхнэр аваа Эрдэнэтэд суурсан. Сүүл сураг гарсан 5 толгойд одоо нүүрсний машин барьдаг гэсэн. Уцаар ярьсан. Тэгээд дараа нь уцсан жалг болсон. Уцаа салсан нь бас ингэ алга болсон. Тэгээд бүр байхгүй сургагүй юу? Сургагүй нь 2 жил сургагүй шүү. Тэгээд одоо. За, Цингэл тэндэ байв нүү, энэ Эрдэнэтэд байгаа мэддэхгүй ингээд Facebook юм ч байхгүй юу сургагүй. Одоо л яваад. Цингэл жаргал гэсэн. Цингэл жаргал. За, Цингэл жаргалаа. Сүхэргүй яриарай. Сүхэн найз руугаа нэг ярьчаарай. Сүхэн найз чи бас хэрхэ хайгаа юм чага бодоод байгаа юм шүү. Хайгаад би ил байгаа шүү. Танхаа өрөөлчгээ вэж вэж байна. Одоо уцсан ч байж байна. Одоо ингээд яриарай хөөе. Тэгэхгүй бол одоо энэ 2 жил болж байгаа чинь яг манай сүхэнгийн ангийн найз. Оо тэгэж та бас яг багын. Бас шороодс. Тэгээд ажил амьдралын шаардлагаар тэгээ одоо эхнэр нь жоох над дургүй юм аа. Тэгээд холбогдохгүй байгаа юм шиг. За эхнэр нь явталтай юм аа. Эхнэр нь манай сүхэн их сайн залуу шүү. Би бол ягаасчгүй. Манай хон ягаасчгүй. Юу яасан юм аа тэр чинь оюутан байхад би ч нэг саяны менежер анги төгссөн. Тэг манай ангийн охтуудтай хамт миний төрсөн өдрийг хамт тэмдэглэе хонгоор явцсан юм аа. Тэгээ тэрнээсээ шууд дургуй болцсон юм. Одоо тэр өөрчлөлт үүсүүлээч найз ингээд. Тэгээ над дургуй болцсон яах вэ? Тэр ямар нэг юм болоогүй юм бэ? Юу ч болоогүй зүгээр хонгоор л явсан. Өөдөд ойтон байсан удаал явсан. Тэгэд яг хөрх юм төрцөн байсан юм. Аа тэгэл ялх битээ төрсөн байсан. Зодоод навтахнаас нь уучлахгүй. Харин уучлаа. Уучлаа чи одоо манай найзыг над руу яриул, чөөрүүл, уулзуулж очруулаарэ хөөе. Одоо энэ чи баг 20 жил өнгөрөвлөө чи юу болж байна? Тэ нэр. Тэгээ одоо надтай холбоо ороорэ. Одоо ус чирмсээ чи би хайгаад болохгүй байгаа шүү одоо. Сайхан мэдтэй устай яваарэ.
Одоо энэ хоёр найз дээр би сүхийг босод найз бол марахгүй байх гэж байна. Нэг нь 20 гаруй жил найзлцсан тийм. Нэг нь 10 жил өссөн найз нь учраас бүгд нөгөө мэднэ. Аа энэ хоёрыг арахгүй энтэй барьцахгүй гэж бодож байгаа. За нөгөөх нь бол хамтлагийнх нь бас нэг 17 8 жил бас салахгүй ингээд салахгүй сүүлийн үед хамт ажиллаж. Тийм тэгэхээр бас барьцахгүй байх. Барьцаад энэ хоёроос өөр хүн орсон бол барьцах магадлалтай биш үү? Яалт юу шилдэг хоёр л орлоо. Шилдэг хоёроос өөр хүн рүү ярьсан шилдэг хоёр чам руу энэ хоёр аюул болж шээ. Энэ хоёр бол яалтгүй өөр хүн багсаар хардаад. Тэгэхээр найс нь ч бас нэг нэгэ харддаг юм биш үү? Ер нь эргэжтэй ч гэсэн. Бас тэгин. Тэгээ тэнгүү нөөр хүмүүстэй нийлэлдээ хотлаад энэтэй сүйжилдээд байна уу өдрийг. Тэгдэн тэгдэн тийм байдаг шээ. Одоо энэ манай дээгийн бас нэг тийм хардлагын юм. Одоо энэ уран заяа гэдээ дуусан түрүү ярьсандаа уран заяагийн нөхөртөө ерөнхийдөө бас гайвын найз. Сүүлийн үед найзлаад одоо ажил уран бүтээлийн найз ариун тулг гэд ариука гэд тэрнтэй сүүлийн үед байнгын студид манай дуу хоор уран бүтээлийн хин ажиугаар сайхан найз нэгтэй байр яхаар мань дэви бас хардах магадлал байгаа даа. Лаад эдэнттэй байгаа. Намаага хийчихсэн тийм бас ажиглагдаад байгаа. Тэгэхээр дэги битээ хардаа найз чи зүгээр ажил уран бүтээлийн найз угаасаа хоёр дээр зогсож байгаа. Чи өглөө нэг дээр чи хоёр дээр байгаа. Тийм учраас хардаад мардаад байх юм бол байхгүй ингээ. Сайхан явж байгаа шүү. Тинг залруулах хийхгүй бас бас гомдож байгаа юм. Утгатай байгаа наач байгаа утгатай л бодлаа. Жи тед нартай л яваад байна гэдэг. Тийм. Сүүлийн одоо сүүлийн үед ихэнх цагаа тед нартай өнгөрөөгд байгаа болохоор бас тийм тал бий. Энэ спортны найзрын тухай ингэж ирүүл бүрэл хэлчихсэн юм. Үгүй ёстой хэлж байгаа юм байна. Ер нь найзуудаа зүгээр нэг ингээд нэг сайн уу сайн гэдэг нэг яриад өнгөрдөг байснаас яг тийм нэм юм зэрэгөөд сайн сайхныг хүссэн юм байдаг юм байна. Хэртэн очиж баахан дайлуу цайлууж байгаа л гардагаас биш нэг чанартай цөөн байх та л хэлээ юу яг чанартай цөөхөн хэт олон үн чинь тэгэл зовлон баяр нь ихтэхгүй тэр болгонд очих хэцүү очих байх хэцүү тэр чанартай манай том үхтийн яг төрж яхад манай энэ дэгийн найз ирсэн байж гэсэн гэдэг дэгийн ихнэр төрж яхад чи хаанаас дэг ихнэр арай төрөөг баг аа тэр яг тэр дэг арай аа болж дэг чи манай хөргөн болцсон манай үеийн охиныг аваасан тэгээд төрөлт чи очих таа очиж л таар л та танаа хөхтөр үл дэг яг ирсэн яг гадаа би чи манай бас нэг найзын машинтай бороороо болдго машинд бөөнөр өдөөлөө байгаад байдаг амар бороо орсон тэр чин зуны ихэн сар гарсан учраас бүдэ наран зун гэж нэр өгсөн бараа орол яг зуны ихэн сар гарцсан 5 сарын 16-ны өдөр 3 дугаар эмнэлэг одоо энэ баян зүрхийн 3 дугаар төрхийн одоо тэгээ бол байсан юм аа. За тэгээд өнөөдөр ямар урилгыг хүлээнэ гэж оролцсон танхаа хариулт сүхэтэ баярлаа. Тэгээд нөгөө хариулсан нөгөө тооцоогоо хариулсан 40 мянган дээр 8 асуулт гэсэн үг тийм 8 20 асуултаас 8-д нь найз нь зөв хариулсан байна. А тэгэхээр нөгөө 12 асуултанд бол хариултанд бол 50,000 төгрөгийн илүү хариултаа авчиадсан баг. Илүү найз байгаа мэддэг болсон баг. Тэгсэн баг. Хэрвээ өндөөс мэл за ингэ асуултад дахиад асуухад бүдрэхгүй байх найз мэт. Тэг ямар ч зэн 40,000 төгрөгийн 2 найз шилжүүлээрээ. За тэгэл дээрэс нь араа манай нэвтрүүлгийн ивент гэж болонгод яалт ч одоо энэ бидний одоо энэ зураг авч байгаа. Зураг авч байгаа. Энэ сууж байгаа. Тий сууж байгаа сайхан ресторан. Энэ орч нь. Phoenix уу галч шүү гэдэг нэр ресторан байгаа. За. Энэхүү ресторанаас сүхэд маань 200,000 төгрөгийн юм баг учраа эрх юм бичих болсон. 200,000 төгрөгөөр 200,000 ресторанд үйлчлүүлэх нэ. Яг энэ эрхэндээ хоёр найзтайгаа ярьж хаал хийдээр тий. Нөгөө найзгаа хөдөөнөөс сүрээд ирэхэд нь нөгөөдгийг одоо гурван айнд идээр тэр. Тэгээд нэг нөгөө эрхээ идэлсэн шүүгээ зургийг авахлаа тавьчихгүй юу тий. Тийм байна. Нөгөөгөр орсон шүү. Тэгээд тэр үедээ найз нарынхаа илүү нөгөө ямар асуултанд бүдэрлээ яалаа гэдгийг мэдээд тавчаасаа тий. За баярлалаа баярлалаа. За ингээд энэ гайхалтай сайхан та найзтай юу гэдэг нэвтрүүлгийг өрн зорилцуулаа та хоёртойгоо сонин содо яриад өрнүүллээ тансаг сайхан орчныг үрдүүлсэн гарцаагүй энэ баяр жаргалтай нэвтрүүлгийг чинь галтай тогтой галтагооны хамт олноо сахгуулаад гар гараасаа атгалцаж танилцсан найзуудын нэвтрүүлгийг галчгүй ресторан дээрээс хүргэлээ. Ажлын амжилт хүсье баярлалаа. За ингээ үзэгчдээ ямар ч гэсэн баарч хэлээ хамгийн анхны дугаар тий 2022 он гарснаар хамгийн анхны дугаараа бид бүхэн таа хүргэж байна. Тэгээ энэ дугаард мэдээд Монгол хүн ерөөл бэлгэлээ бодож танхаа оролц сүхэг орж оролцууллаа. Тэгээд дараагийн дугаараар уулзтлаа баяртай. Дараагийн дугаартаа хэнийг оруулбаар нь тэрийг бас энэ доогоор гарч байгаа сонлогч тийм тий. Тэгээд пэйж хаяг болон Facebook, Twitter, Instagram руу мэдээлэлүүд өгөөрэй. Тэгээд тэр хүссэн хүмүүсийг бид нар орж оролцуулах болно. Тэр уран бүтээлч болно. Тэр хэн байдгийг тамирчин байж болно. Тэрний найз нь хэн байх нь үгээр харцгаая. За ингээд дараагийн дугаар баяртай.